Хоногдхоромжөө бүрэн хүчин чадлаар нь ашиглаж өгөөжийг нь хурдан хүртэх нь таны бизнест хамгийн чухал. Урд нь өөрийн тоногдхоромжтойгоо амьд мэт холбоотой байх нь жинхэнэ бэрхшээл байсан. Харин одоо тоногдхоромжөө бүрэн хянаж, бүрэлдэхүүн эдэнгүүдийн илэгдлийг хянснаар засвар үйлчилгээний шаардлагын хэрэгцээг урдчлан мэдж болно. Нэг тоногдхоромжоор хязгаарлагдахгүйгээр бүх тоногдхоромжтой энэхүү технологиг нэвтрүүлснээр засвар үйлчилгээний үдлгийн тоог бууруулж, техникийн базаа үр ашигтай ажилуулах боломжтой. Бас нэг давуу тал нь ганц техникч олон машины засвар үйлчилгээний хуваарийг төвөггүй гаргана. Энэ бүгдийг өдөр бүр мэдээлэлээ шинжилж байдаг програм ангамж хийж байдаг. Та CAD Connected техникийн базаа холбосноор асуудлыг эрт илрүүлж, өөрийн тоногдхоромжит шаардлагатай засвар үйлчилгээнд тохирсон сэлбэг техникчтэй урьдчилан бэлэн байлгах зохион байгуулалтыг хийж чадна. Ингэснээр уурхайн талбар бүхэлдээ үр ашигтайгаар ажилладаг. Мөн та ердөө ганцхан товч дараад өөрийн дилерт хандаж өөрт тохирсон бүтээгдэхүүн дэмж үйлчилгээг хэлбэр авах боломжтой. Тоногдхоромжтой холбосноор байршил, түлш зарцуулалт, мод цаг, алдааны код зэрэг амин чухал мэдээллүүдийг алсаас авах боломжтой. Та засвар үйлчилгээнийхээ хуваарийг бүрэн хянаж амжилт гаргах нь бидний зорилго юм. Та тоногдхоромжуудынхээ чухал мэдээллүүдийг авснаар ажлын талбар дахь бүтээмжийг нэмэгдүүлэх зөв шийдвэрүүдийг гаргаж зогсохгүй, сайтар төлөвлөгдсөн хуваараар урьдчилан сэргийлэх засвар үйлчилгээ хийж, төлөвлөгөөгүй сул зогсолтоос сэргийлж чадна. Та өөрийн дилерээс бодит тоо мэдээлэл суурилсан тайлан хүлээн авч, өөрийн база үр ашигтайгаар удирдаж, тоногдхоромжөө бүрэн хүчин чадлаар нь ашиглаарай. CAD Connect шийдлийн талаар илүү ихийг мэдхийг хүсвэл бидэнд тандаарай. Вагнер Аз тоногдхоромж.